Mystic man. Сайн байцгаана уу? Би дуучин Өлзий Дэлгэр байна. Nastro del ciel. 3 хүртлээр хэл дөрөөгүй. Багын одоо урлагт хайртай л юм хоёр андууд та. Итгэлийн амьдралаар амьдарч байгаа хүн болгон ямар замаар явдаг вэ? Маш зөв замаар явдаг. Энэ бол үнэн шүү. Quando penso ai giorni che ho passato insieme a te, io vorrei che tu tornassi qui. Ер нь бол миний уран бүтээлийн гол чиг хандлага pop opera стилээр дуулах болсон шалтгаан бол дэлхийн маш олон алдартай cover дуунууд бүгд дандаа сонгодог бүтээлүүд бол дандаа эзнийг магтсан Christmas тийм гой гой бүтээлүүд байдаг. А миний уран бүтээлийн зонхлох хэсэг гол бүтээлүүд бол яагаад ч юм дандаа эзнийг магтсан тийм уран бүтээлүүд байсан. Магадгүй зүгээр эзэн надаар дамжуулж миний дуу хоолоогоор өөрийгөө алдаршуулах зүйлийг бас хийдэг байсан байж магадгүй. Тийм ч болохоор анх намайг төрөхөд минь ийм сайхан хоолой бас тавьж өгсөн бахаа гэж би бодож байна. Хөөхөн ээжтэй цэцэг барьж очноо. Хүүн ээжтэй баярлалаа, хайртай шүү гэж лээд. Намайг бүрэн бүтэн маш сайхан болгоод үдээ зэрэгтэй өсгöd өгсөн эцэг эхийгээ бол би бол энэ хугацаанд бас маш их гомдоож байлаа. Тэгээд одоо яг энэ телевизээр дамжуулаад бас эцэг эхээсээ уучлалт гуймаар байна. Та хоёртой бас хайртай шүү гэж хэлмээр байна. L'amore dato a me, tu sarai sempre qui. Il mio cielo splende di quell'anima che Ээж минь одоо нэг өсөндөө сайн мэдээ түгээгч болж энэ гэр бүл ягаад ч миний гэр бүл энэ итгэлийн амьдралаар амьдарснаар итгэлийн амьдралд орсноор тэр чигтээ өөрчлөгдсөн гэж би үздэг. Одоо гэр бүлийн дотоод уур амьсгал харилцаа гэж ярьдэн штэ. Тэр болгон дээр энэ өөрчлөгдсөн гэж би боддог. Бурхан бол миний амьдралд бол маш олон сайн сайхан зүйлийг хийсэн. Io mi sento forte solo grazie a te. Аа тэр. Манай ээж яг одоо өрөөндөө байц. Өгөөнөр орцгоё тэ. За. Сайн байна уу ээжээ? Юу вэ? Хайртай шүү ээжээ. Амьдралын өг нэвтрүүлгээс явж байна. За өнөөдөр их сайхан өдөр байна. Санаандгүй байдал хүн орж ирлээ. Ямар ч гоё цэцэг өгөөд ээжтэй ингээд баяр хүргэсэнд их баярлж байна. Энд итгэсэн итгэлийн минь хариу өгөөж надад маш бодтойгоор миний амьдралд хэрэгжиж миний амьдралын сайн сайхны замын сайн сайханд би алхах тэ зам минь болж өгдөгөрөө энэ өөрөө их онцлогтой миний сонгосон амьдрал гэж би бодож байгаа. Би тэгээ бодож чинь зүгээр яг хэл үзэж байгаа хүмүүс та бүхэн ч гэсэн тэ би зүгээр хэлээд хэлэхэд итгэлийн амьдралаар Иесус Христэд итгэснээр та нарын амьдрал үнэхээр өөрчлөгддөг шүү. Та нарт өгөх өгөөж та нарын амьдралд бодтойгоор хэрэгжиж та нарын амьдралд бодтойгоор эргэлтэнд орж үнэхээр сайхан амьдрал амьдралыг бий болгодог шүү. Io sarò, sarai qui. Sarà.